За хилцэж байгаа асуудалтай холбоотойгоор нэг хоёр зүйлийн асуулт байна. Тэгэхээр бид нар 2021 онд соёлын тухай хуулийг шинжилсэн хариулгаар баталсан. Хууль маань хэрэгжиж дууснаг одоо ингээд 2 жил гарсан болж байна. Тэгэхээр ер нь бол энэ хуулийн гол одоо заалт онцлог зүйлчлэл нь юу байсан бэ гэхээр ер нь соёл урлагийн байгууллагт ажиллаж байгаа албан хаагчд ажиллах стыг энэ 5 жил тутамд олгогддог мөнгөнд тэтгэмжтэй холбоотой асуудлыг гэдэг бас зохицуулж өгсөн зохицуулт орсон. За дээр нь одоо соёл урлагийн байгууллага өөрсдөө давсан орлогоороо за санхүүждэг мөн дээрээс нь шин уран бүтээлээ туурах ийм болцоо нөхцөлийг нээж өгсөн ийм одоо том зүйл заалцуудыг тусгаж өгснөөр энэ соёлын хувь бас амин сүнс нэгэд оршиж байгаа гэж үзсэн. Тэр өнөөдөр бас яг одоо манай соёл урлагийн байгууллагын ажилчид маань одоо тэсэн тэсэн гэдээ яа тэсэхүү тэмцэж байна. Тэмцэгч одоо тэмцэхээс өөр аргагүй байдалд хүрч байна. За бид нар цалингийн чинь нэмнэ гэдэг ингээд нэг үгээр хааж болохгүй ээ. Тэгэхээр энэ өдөр ингээд энэ 25-аас 26 оны төсвийн төсөөлөлт дотор ер нь одоо яг соёл урлагийн байгууллагын цалин одоо ажилчдын цалин ямар шатлалбараар одоо нэмээд ямар төвшөнд хүргэнэ гэсэн юм тооцоолрыг тав хүн маань хийсэн бэ гэж энэ асуултыг за асууя. За дээр нь боловсруулалтын багц хууль ингээд зохицоороо шинжлэх гэдээ явж байгаа. Энэ одоо салбарт энэ хууль хэрэгжих хөрс суурь нь бол яалтчгүй эдийн засгийг дэмжих хөшүүрэн чухал байгаад байгаа юм аа. За мөн одоо багш ажилчдын цалин мөн дээрээс нь тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой асуудлууд бас тусж байгаа, яригдчихж байгаа. За бид одоо бас цэцэрлэг сургуулийн хүртээмжийг сайжруулна гэдэг олон жил одоо ингээд жил дараалал ингээд төсөв дээр яриад байдаг. Гэвч одоо соёл урлагийн салбарт, боловсролын салбарт огт одоо ингээд дуусаагүй барилга байгууламжууд маш олон байна. Энийг одоо 24 он гэхэд дуусгаж барах уу? Ямар тооцоо юмуд хийгдсэн бэ? Улсын хэмжээнд хичнээн одоо барилга байгууламж байна. Энийгээ дуусгахгүй одоо царцсан барилга байгууламж хөдөө орон нутгад бол маш их байгаа даа. Энийг хэзээ дуусгаж барагдуулах вэ? За соёлын аль жуулчлалыг одоо бид нар сэтэлжүүлнэ, ер нь зураг төлөвлөлтийн хийнэ гэж ингээд ярьж байгаа. Аль жуулчлалыг маш ихээр татаж яж улс орны эдийн засгт одоо төрөвтэй өөрчлөлт орно гэдээ ингээд үзээд байгаа. Тэр мөнгө шаардах ажлууд бас байна. Мөнгө шаардах ажлууд ч бас байдаг. Юунт хэд энэ талын одоо хөрөнгийг хэрхэн шийдэж байгаа юм ба ер нь судалгаа юмуудыг хэрхэн хийгдэв. Ялангуяа энэ соёлын аль жуулчлалыг хийхэд бүсчилсэн байдлаар хөгжүүлнэ гэдэг энэ дээр одоо яг ямар төсвийн төсөөлөл хийгдэт байгаа вэ гэдэг ингээм гурван зүйлийн асуултыг тавьж байна. За 18 цаг болсон байна. Ажлын цаг дууссан. Гэхдээ өнөөдөр хэлцэх асуудал дуусаагүй байгаа тул чуулганы нэгдсэн уралдааныг сонгож суралцуулахар шийдвэрлэлээ. За асуулт өндрөлье. Сангийн сайд болтын жавхлаа. За босоо соёлын шинжилгээ ухааны байнгаараа нэг дарга улсын хөрлийн шимэгцтийн асуулт өндрөлье. За энэ дэр их сайн мэдээд байгаа шүү. Яг энэ соёлын хуулийн дагуу амгцэх шумаач ус хуулийн нэлээд оролцож бас баталсан хууль. За одоо ингээд тэр 5 жилийн 5 жил бүр авах нэмэгдэл маань одоо энэ 7 оногт одоо өнөө маргааш хүү одоо яг соёл урлагийн салбарын албан хаагчны гар дээр очино. Өчигдөр засгийн газрын уралдаанаар журм нь батлагдсан. Соёлын сайд журм оруулаа батлсан. За төсвөө бид бэлдсэн. За төсвөө ирэх нэгтгэд одоо бэлэн байна. За өнөөдөр баг журм нь албачаад ингээд гарч байгаа бох. Ингээд маргаашнаас төсвийн хөлн захирчин ингээд дансаар дамжаад ингээд явна. За 1-2 оног бол мэдээж энэ шаардагдана. Тийм учраас таны баталцсан хууль бол одоо бодит хэрэгжилтэд эхлээд ингээд явлаа. За ашгүй хөдөлмөрийн Монголын сайд ороод ирсэн байна. Энэ цалингийн асуудал дээр та бас нэмж яриараа. За төсвийн хувьд бол бид ингээд 24 оныхоо хязгааруудыг аваад ороод ирсэн. Урсгал зардал нэмж болох хамгийн том одоо тоогоо барьал ороод ирж байгаа. 2.5 ихний дээр одоо бид нэмхээс харахгүй болж байна. Энэ бол одоо тэгж одоо тохиолдлоо нэмж байгаа тоо биш. Энэ дандаа одоо хуулиар нэмэгдэх ёстой ийм урсгал зардлууд юм байна. За дээрэс нь одоо босролын хууль, соёлын хууль, за энмигийн дадлын багц хуулиуд гэж салбарын маш том хуулиуд явж байна. За эдгээр хуулиудыг дагаж бас нэмэгдэх одоо зардал санхүүжилт төсвийн ийм ачааллууд нэмэг зүлүүдэж байгаа. За тэгээд одоо энэ хавртаа багтаад, хаврын чуулгаар багтаад энэ том хуулиуд батлагдах ёстой. Өөрөөр хэлбэл 10 оны төсвийг төлөвлөх хугацаанд энэ хууль батлагдаад гарчна гэж хүлээж байгаа. За ингээд одоо 24 оныхоо төсвүүдээр хуулийн дагуу төсөө төлөвлөнө. За дутуу барилга байгууламжууд ялангуяа соёлын салбарууд дотоод орон нутгад баригдаж исэн зүйлүүд дээр бол за энэ бол нийтлэг зарчмаар шүү.
гүцгшвэн одоо энийг яг тэр соёлын байгууллага тэдний сугалж аваад төрүүлээд ашигтанд оруулсан чинь гэж бодлоо амлалт ярмааргүй байна. Бид энэ дутуу барилгуудыг гүцэхийн тулд энэ жил бид нэгч шин хөрөнгө оруулалт шин байшин барилга тавиаг. За тийм учраас ер нь бид одоо чинээгэрэл дутуу барилгуудыгаа гүцэх гэж энэ жил дандаа одоо үргэлжлэх юм төс өрөнгө оруулалтуудыг тавьсан байгаа. За тэрч бүх хөл 323 дэрэм дүргэний одоо нэмэлт үнийн өсөлтүүдийг ч одоо тусгасан байгаа. За энэ дотор одоо соёлын байгууллагуудын хөрөнгө оруулалтууд бас нэлээдгүй байгаа. За 24 онд ч гэсэн одоо аль болох үржилж байгаа төсвүүдийг одоо нэг мөр дуусгах ийм зорилготой ажиллана. За энэ жил харин одоо гүшүүд маань энэ төсвийн бодлогыг маш сайн дэмжиж шинэ хөрөнгө оруулалтууд тавиагүй тийм учраас эргэжил одоо дуусгах ажлууд маань нэлээ тийм зорилттой хөрсөн үр дүн гарах болов уу гэж ингэж бодож байна. За соёлын хөл за тийм соёлын аялал жуулчлалын хувьд за бид ер нь Welcome to Mongolia гэдэг одоо ганц соёлын чүш байгалийн за мөн одоо манай түүх соёл гэдэг одоо тэрч бүхэл бид Монгол улс маань одоо дөрвөн үлрэлтэй өвлөн мөн одоо жуулчд үлээж явах ийм одоо боломжуудаа дайжилж за энэ жил хойдн жил гээд өрийн хугацаанд томоохон хөтөлбөр боловсруулаад ажиллаж байгаа. За энэ дотор бол одоо манай соёлын аль жилүүчлэл бол нэлээд одоо томхон байр суурьтай байгаа. За тийм учраас одоо бид за за одоо Чинбатын ундрам гүшүүн асуултаа асууя.